За Яах ч вэ? Одоо шүү дээ, наад чи. Та нар яах тэр хүний Бид нар ажлаа хийж шүү дээ. Би одоо шүү дээ. Та нарын ажил хэн тав хэн ач хийсэн? Үгүй дээрээс энэ тушаал гарчаад Би хууц та нар тушаал гарчаад дээрээс. Энэ чинь миний өмч хөрөнгөө. Энэ чинь угаасаа ачгаа тушаал гарчаад Цуг ачаа явж байгаа. За цуг ачаа. Дараа нь одоо. За юу байна за? А? Шууд хайч штэ мэ. Яасан бэ? Балтганаал явуулах юм. Яагаад уурлаад байгаа яасан? Чи яагаад уурлах юм бэ? Наа чи хамаг юм баларчаад байна. Юу вэ? Аавыг наа чи найз нь араас нь хутгаж хайчих. Ээ. Тэгээд яасан ах одоо гэмтэлтэй юм уу? Зүгээр үү? Өртөө одоо очил доо яасан. Яа, мал минь биш ээ. Найз нь араас нь ходроод хавирчихсан байна, ойлгож байна уу? Аа. Тэг яаж хавирчихсан? Яатсан? Яаж мунтарсан юм? Одоо тэр нэг хамт хэрэгжүүлэх тэр төсөл мөсөд өчнөөн олон тэрбум төгрөг ярьжсэн тэр мэр байхгүй. Тэр танай аав юм уу? Ах юм уу? За ахын данс дуугарахгүй бол чиний данс дуугарахгүй, чиний данс дуугарахгүй бол миний данс дуугарахгүй гэсэн үг тий? Хөш тэр найз нь гэж ямар даа байна аа? тэрийг олъё л доо, одоо олъё л доо, яагаад чин дээр ингэж зүгээр суугаад байгаа? Чи чимээгүй л да. Тэр л мунтаа маш. Хавирсан гар нь одоо хаана юу хийж байна? Хэнтэй уулзаж байна? Наа чи хүүхэн шуугантай явж байгаа заяа. Тэрийг хоёлаа олоод зур хөргийн дараа хатгах хэрэгтэй байхгүй, хатгах хэрэгтэй байхгүй өгшөө. Ха тийм ч дээ. Чи данс дуугарахгүй гэдэг чинь амьдрахгүй шүү дээ өгшөө. Чи тэрээс хишүү мэдэхгүй заяа. Гол нь энэ хүчтэнтэй хөдлөх хэрэгтэй байхгүй. Гар зүгээр энэ IT мэтийн гаруудыг техникээр л хангаад нэг газар бүгдээр нь шаваарлуулж байгаа. Лээ лээ лээ. Тэр нэг хэдэн хүүхдүүд ажиллана гэдэг өчнөөн техник мэх баахан зардал гарна үстэй. Чи тэрийг нь яах гэж байгаа? Үгүй наадах чи хөшин мэдэж чинь одоо нэг юм хямдхан газруудаас ноутбук юмнуудыг бүгдээр ингээд хангаад тэр байрлах сав мавыг бэлдээд жоохон л мөнгө хөшөө, жоохон мөнгө. Тэгэхгүй чи тэр хөшөө хойсоорлоо шүү дээ. Аа? Минээс нэг жоохон мөнгө гаргаж шаач. Тү. IT staff надад урил. Юу байна? Чи яа надад мэдлэхгүй. Оо сайн байна уу? Хөш танад тэр энэ баахан ноутбук хямдарсан гэсэн тэр чи хаана байна? Манайх дээлийн албан ёсны борлуулагч дэлгүүр байгаа. Back to school-ийг тохиолдуулан оюутан залуучуудад зориулаад 20% хямдрал зарласан байгаа. Мөн 7 төрлийн бэлэгтэй байгаа. Чи яа да бид тэрийг оюутан гэж бодоод байгаа юм уу? А? Оюутан шиг харагдаад байна шонд. Өө. За. Тайв. Чи цаагуур руу хямдарсан хардаа өгшөө. Бэлэг мэлэг байгаа юм уу? 7 төрлийн бэлэг байгаа. Маус цүнх болон. Тэд нар чи аван заяа. Тэр бүгд чи авна. Чи нааш та. Над штэ. Маш яаралтай заяа. Ингээд ачаал даачих чадвартай, график карт мартай тийм ноутбук байна. Тийм хэрэгтэй байна. Тэрийг танилцуулаад тах та. Миний танд санал болгох ноутбук болохоор Dell-ийн gaming загвар байгаа. G15 гэдэг нэртэй. График карт шаардсан бүх төрлийн програмууд хангалттай явахаар байгаа. Анхнаасаа энийг хэлж болдгоо юм чи. Гач гач юм яриад оюутан залуучууд малуучууд хямдарсан хямдарсан гэж чи одоо яа наа тийм үгүй гэж боддог юм уу? А? Хандуу. Хэд хэрэгтэй лээ? Тав байна. Таван компьютер өгшөө. За юу. Тэрнээс тавыг бэлдээ тэгсээ. Хурдан бэлдээ. Хэрвээ та хүсвэл манай дээр лизингийн үйлчилгээ байгаа шүү. Ингээд чи одоо доромжлоод байгаа юм уу? А? Лизингээр авчмаар юм шиг харагдаад байгаа юм уу чамд? Өө. За 50 50 50. Лизингээр шүү. Урьдчилгаа мурьдчилгаа яах юм бэ? Урьдчилгаа байхгүй. Зөөлөө урьдчилгаа байхгүй. За угаасаа аван заяа өгшөө. За. За болчлоо өгшөө болчлоо. За 1 2 3 4 5. За болцоо. За юу яа сая нэг жоохон муухай харьцан уучлаарай. Одоо энэ тавыг чинь бэлэг бэлэг нь араас саяны хаягаар хүрээд Тийм, араас зургал дээр очив. За окей. За маш их баярлалаа. За баярлалаа. А ноутбук ноутбук чи яг асуудалгүй юм уу да? А? Ийм суурин компьютер PC мэсэ байх ёстой байсан юм шүү. Тэр мэр чи маань загцсан штэ сая. Хаана эднийхээс уу? Тий араас наа чинь 5 цагийн дотор угсраад аваад ирнэ гэж шууд. Бидэд байгаа юм уу? Тий айгүй өгцөн. За явъя. Болцсон. Хөөй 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 хөөй. Хийсэл ах юм. Наад нөгөө нэг хүмүүсээ хаана маань байлгах юм бэ? А? Тэр чин тагнаж магнаад янз бүр болох чинь нууц газар мазар байх ёстой биш юм үү? Хаана байлгах чинь чи? Тэрийг маань бодсон. Гэхдээ нэг жоохон мөнгө хэрэгтэй байх тийм. Яах вэ шүү? За зарцуулъя. За яах ч вэ? Одоо шүү дээ, наад чи. Та нар яах тэр хүний Бид нар ажиллаа хийж шүү дээ. Одоо шүү дээ. Та нарын ажил хэн тав хэн ач хийсэн? Үгүй дээрээс энэ тушаал гарчаад Би хууц та нар Тушаал гарчаад дээрээс. Энэ чинь миний өмч хөрөнгө. Энэ чинь угаасаа ачгаа тушаал гарчаад Цуг ачаа. За цуг. Ачаа. Дараа нь одоо цуг ачаа. Хөөе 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 хөөе. Та нар ч одоо яагаад байгаа юм бэ? А? Энэ ойрон тушаал гарцсан ажил. Ачин нэг шаа чинь харин. Юу ачин мачин гээд яагаад хүндлүүд яриад байгаа? Дээрээс тушаал гарчаад байна шүү дээ. Дээд талын чинь тушаалыг би хийдیں заа. За та хоёр байж би нэг хүнтэйгээ уулзах юм за. Та нар манайс аав мэдэхгүй аа. Хөөе юу болоод байгаа юм бэ? А? Чи сая надад нэг 300 сая төгрөг өгсөн шүү дээ. Төгсөлд нь тааруулаад хаарс барьсан чи төөцгээд очив. Шааж хотын төвд. Энэ нөгөө нэг хүмүүсээ байлгах байр чинь энэ юм уу? Тэгдэггүй яа. А? Чим хөөш ядаж надаас идэхээ больчих л доо. А? <laughs>